Ямар олон цэцэг вэ? Найз залуутай болсон юм уу? Магадгүй. Тийм үү, найздаа ярь л даа. Кофе уунгаа ярилцах уу? Nescafe Gold Coffee-ний баялаг амт тансаг үнэрийг мэдрээрэй. Nescafe Gold хамгийн нандин мөчүүдэд зориулав. Эммарт үндэсний сүлжээ дэлгүүрийн хурд хуваах наадмын урамшуулал эхэллээ. 60% хүртэлх хямдралтай сонгогдсон бараа бүтээгдэхүүнээс Эммартын апп ашиглан 100 мянган төгрөгөөс дээш худалдан авалтаа хийгээд онцгой бэлгүүдийн эзэн болоорой. Бэлгүүдэд эрхийн бичгүүд, iWatch, iPhone 16 Pro Max мөн хамгийн супер бэлэг болох Max үгшлийн хурдан удмын 3 багадуу таныг хүлээж байна. Эрлэг өвөг дээдсийн минь Суу алдар эр бэрийг илтгэх 93 наадам айсуй. Сайхан наадаарай. Сайн байцгаана үзэгчдээ, та бүхэн гэр бүлийнхээ гишүүн болгонтой хайртай дотныхоо хүмүүстэйгээ сайхан наадцгааж байна уу? За, та бүхэн зориулсан Монголын хамгийн хөгжилтэй, Монголын хамгийн сонирхолтой караоке өрөөнөөс мэндчилж байна. ТВС телевиз болон M караокегийн хамтын бүтээл Funny Karaoke нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. Бүгд хамтдаа хөгжилтэй сонирхолтой караоке өрөөнд манай зочидтой хамтдаа караокедоцгооё. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Гэртээ караокедын М караоке. Өнөөдрийн дугаарт хүрэлцэн ирсэн зочдоо та бүхэн танилцуулъя. Цэргийн дур бүжгийн Эрдмийн чуулгын госол дуучин Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Даваадорж. Чөлөөт уран бүтээлч Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Хишигжаргал. Хилийн цэргийн дуу бүжгийн гоцлол дуучин. За, Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан Уранболор. Хилийн цэргийн дуу бүжгийн чуулгын залуу дуучин Мөнгөн Сарнаа нар хүрэлцэн ирсэн байна. За, сайн байцгаана уу? Сайхан наадж байна уу? Сайхан сайхан наадж байна уу? Сайхан. За, юун түрүүнд манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэнд маш их баярлалаа. Хамтдаа хөгжилтэй караоке бодоход ер нь бэлэн үү? Билээ. Бэлэн байхаа. Чөлөөт цагаараа найз нөхөдтэйгөө хамт олонтойгоо хэр караокеддаг вэ? Караоке нөө яаж зах найзууд зарим нь караоке ажиллуулна. Оо, бүр үү? Оо, зөв. Тэгвэл бүр амар юм биш үү? Караокедох бол нэг ер нь сонирхол бага. Бага уу? Тэгээ яагаад гэвэл бид нар өөрсдөө бидний өөрсдийн нөгөө нэг ажил мэргэжлийн онцлог угаасаа байнгын дуулж байдаг учраас тий. Бас нэг чөлөөт цаг гаргахаар бас нэг дуулах гэж бас хэцүү байх тий. Тийм <laughs> Дуртай дуртай гэж. Тэгээ бид нар ч нэр давхар ажилтай хүмүүст бол хэцүү л дээ. Би чинь нөгөө цэргийн чуулга давхар ажиллаж чинь өдөр дуулж чинь хагас бүтэн сайнд нь ажлын тоглолт тэгэл бүтэн ажлын 7 өдөр бараг дуулж чинь. Тэгээд зарим үед нөгөө нэг хувийн одоо нөгөө алт юм гарвал тэрэндээ дуулж чинь. Тэгээд тэрнээс хойш ер нь дуулах цаг ер нь гарахгүй шүү дээ. Тэгж идэл ер нь тэгээд л ер нь ядарна доо ядарна. Тэгж идэл дуунаасаа бараг дуулахаас өөд тэгээд. За, өнөөдөр бол хэдүүлээ арай хуучин дуулдгаас нь арай өөрөөр дуулна. Өөрөөр дуулна гэдэг нь одоо нэг дуу сонгогдсон байгаа тийм ээ. Сонгосон дуугаа эхний гурван шаттай. Эхний шатанд бол мөр мөрөөр нь хуваагаад дуулна гэсэн. Мөр мөрөөр нь дуугаа дуулна. За, хоёрдугаар шатанд суудлынхаа байрыг солино, сугалаа сугалаад. За, гуравдугаар шатанд бол дуулж исэн мөрнөөс нь нэг нэг үг хасагдана. Тэр мөрийг одоо нэг л дуугаа яваад. Тийм, нэг л дуугаа явна. За, тэгээ амжилттай бүтэн дуусгах юм бол шатаад авсан, амжилттай давлаа гэж ойлгоно. А хэрвээ алдах юм бол үгээ алдах юм бол толгоон дээр нэм 2.5 кг-ийн жинтэй ваар юм уу таваг толгоон дээр нь унана. Энэ бол шийтгэл байгаа юм. Тэгэхээр миний зүгээс бол та хэдийг бол 3 3 боломжтой 9 удаа цохиод авъя гэсэн бол зүгээс нэг тийм зорилготой байна. А та хэд маань бол нэг цохиулахгүй бүх дуугаа дуусгана гэсэн зорилготой үзэд тарж үсэр даалдах нь хэдүүлээ хоёр талаасаа. Ер нь бол бид нэг баг юм байна. Тийм, та хэд нэг баг. Өрсөлдөгч биш. Тэр юу дөрвийг хэлээгүй шүү дээ. Хоёр одоо яг би хэлж байгаа. Юу хэлчих юм бол хүн чинь орохгүй шүү дээ. Болохгүй. Одоо нэг суулгаад авсан нэг бүх юм рек дарсан юм чинь гаргаж болохгүй. Тэгэхээр одоо хэдүүлээ бүгдийг давнаа л гэсэн үг. Ямар ч байсан амжилт хүсье. За, баярлалаа. За, амжилт. За, амжилт хүсье. За, амжилт. За, манай нэвтрүүлгийн үйлдвэрлэгчээр M Mart үндсэн сүлжээ дэлгүүр. За, монголчууд бараг бүгдээрээ мэдж байгаа. M Mart ажиллаж байгаа. За, дээрээс нь Nescafe ажиллаж байна. Мөн M Karaoke хамтран бүтээж байгаа TVS телевиз Funny Karaoke нэвтрүүлгийн эхний шат эхлэхэд бэлэн боллоо. За, юун түрүүнд хэдүүлээ эхлээд дуугаа нэг сонсоод үзье бүтэн. Тэгээ хэн хэн нь аль аль мөрийг авч ийн гэдгийг үздэг. За, манай эдийн дуу бол Монгол улсын гавьяат жүжигчин Лхагвасүрэн ахын дуулсан Толин хул гэж одоо Монголын актер хит дуу байна даа. Алдах эрхгүй л дуу байна даа. Явж ийн одоо бид чи явах гэж яа. За. Сонсож байгаа. Тий, дуулаад бэлдэж. Эргэж гарахад наран сугарна. Энэ чи хоёр дугаар болно. Энийг хамтаан гэсэн. Дахилтуудын цуг явах уу? А? Даргаа. Даргаа. Цуг уу? Хамтлагийн Нэг нэгээрээ яв. Дахилтаа хамтаа яваад байж болохгүй юу? Энгийн эхний бадаг, хоёрдугаар бадаг гийг бол яг үе үеэр нь мөр мөрөөр нь ээлжлэл дуулаад Дахилттайгаа. Дахилт нь хүртэл нэг нэг мөрөөр юм байна тий. Дахилт нь хүртэл нэг нэг мөрөөр нь дуулаад за тэгээ эцэслээ яваад гуравдугаар бадаг эхлэнгүүт бүгд тэр бадгийг дахилтаа юу дээдэн цуг. Гуравдугаар бадаг бүгдийн цуг явна гэсэн үг байна тий. Үгээ харах юм уу? Одоо үгээ харахгүй. Яг бөөндө дуулах дууг бол одоо хэн хамгийн сайн мэдэж чинь тэр нь аваад явчихна шүү дээ, бөөндө дуулах бадгийг бол. А одоо бол харин эхний хоёр бадгийг бол хэдүүлээ яг мөр мөрөөр нь ээлжтэй дуулна л гэсэн. Жоох итгэлгүй байгаа хүн бол жоохон дагас хийгээл явчих юм байна шүү дээ. Түрүүлж мэддэг юм шиг яарч орж тавг болох нь бас л асуудалтай юм биш үү? Тэ? А одоо мөр мөр дээр бол одоо өөрөөсөө амь амиа бодохоос амь амиа бодохоос тийм байна тий. Тэгэхээр хамгийн амар нь амиа бодоод суугаад байдаг нэг нь алдахад бөөндөө цохиулна. Тийм аюултай. За бэлэн үү? Бэлэн бэлэн. Ерөнхий ойлгогдсон тийм ээ. Funny Karaoke нэвтрүүлгийн хамгийн эхний шат эхлэхэд бэлэн боллоо. Оролцогч нартаа бүгдэнд нь баяр хүргэе. Нэвтрүүлгийн тэтгэгч Nescafe, M Mart, хамтран зохион байгуулагч M Karaoke TV телевиз Funny Karaoke эхний шат амжилт хүсье. Гурван оролдлоготой гурвал алдна. Алдахгүй хэдүүлээ шууд нэг шудар дуусаад нэвтрүүлгээ гэлс дуусгах. Тэгээд. Тэгээд. Яа, наад явж. За дууг нь буруулаад автал авч. Чи болов. Бурхан минь. За ашгүй. За яаж? Ашгүй ашгүй. Нээрээ зүгээр тоглоо хэлсэн чинь энэ нэвтрүүлгийн хамгийн богинохон дугаар болон алдлаа манай өндөр. Сая гэхдээ юун дээр алсан? Тогоруу халдрын магтаалд айраг дундрах наадам, товруу мөнгөн эмээлдээ эзэн гоёдсон наадам гэдгийн товрууг нь буруу орсон. Адилхан тогоруу халдрын гэдээ орсон шүү. Та буруу хэлсэн юм шүү. Хэн алдсан зэгээ? Би алдсан юм уу? Тий. Гэхдээ би алдахаас өмнө зогссон шүү. Дижиталын сурах байсан юм шиг. Би чамдаа гусъя гэдэг та нар өөрсдөө зөрсөн. За хамгийн эхний шат бол тун амжилттай бол бараг 2 дугаар бадгийн тахилд хүртлээ дууссан тий. Ер нь дуусах төгссөн Ер нь бол дуусах юм байна. Би сая бас дотроо ажиллалаа. За ингээд дуусчвал тэгээд бараг эхлэл нэвтрүүлгээ за баярлалаа үзэгчид ээ. Манай нэвтрүүлгийн хамгийн богинохон дугаар боллоо. 10 минут болсон. Баярлалаа. За өөр юм үздэг их гэж хэлээ. За ашгүй нэг юм алдлаа. Нэлээн чанга хүмүүс ороод ирсэн байх шүү. Ер нь жоохон манай багийнхнаас үгний л алдаа гарч магадгүй. Тэрнээс бол ая маян дээр бол байхгүй л та тий. Энэ чинь угаасаа Монгол түмний одоо мэддэг хамгийн сайн мэддэг бас дуунуудын нэг юм. Хамгийн сайн мэддэг дууг алдаад байгаа нь аягүй амар. Тий, үгний л алдаа гаргавал гаргана та. Хамгийн сайн мэддэг дуу. Ер нь караокены сонголтын бас нэг топ 10 шүү дээ тий. Хүн болгон л орж ирээ караокед орж ирээ л дуулж байгаа. Тэгэхээр бол хүн болгоны чэйжинд байгаа. Яг нөгөө гол хийж илээ. Лхагва дагаад дуулахаар болоод байдаг юм. Яг ингээд дангаараа явах гэнгүүт бас үгэнд эргэлзэж шүү. Болоод. Энэ чинь дахилт болгонд өөр өөр үгтэй юм бэ. За ер нь амжилтад авчих байхаа гэдэгт бол итгэлтэй байна. Хоёр дахь оролдлого. Нэвтрүүлгийн хамтран зохион байгуулагч Гэртээ караокети М караоке. Азтай гин гоо. Азтай гин гоо гэж ямар гин гоо? Тийм юу гэсэн байлаа. Арай гин гоо. Арай ядан тогтооход цулбуур илчилнэ гэдэг баг шүү. Тийм ээ. Арай ядан Манай яаж байгаа зохиолч л дөө. Өөрөө яруу найрагч. Чи сая юу гэж Яг чихэн дээр азтай гин гоо. Айгуу тэгэл гоё юм. Ээж бүр муужраад муу эхнээсээ муу явчих уу? Үгүй үгүй. Явсан уу нөгөө? Явсан шүү. Явсан уу? Азтай гин гож гэж байхгүй хаа ер нь. Арай ядан тогтооход цулбуур эрчилнэ. Тийм ээ шүү. За. Арай ядан тогтооход цулбуур эрчилнэ. Аймгийн галыг тойроход хараа булаан айдуу уртад сайхад салхи амарна. Яг энэ дууг чи мэддэг юм шиг хэрнээ мэддэг юм байна шүү дээ. Ер нь дууны Юу амар мэддэг юм шиг өөртөө итгэлтэй. Азтай гин гоо. Гэхдээ бид нар ер нь дууны үг мэддэггүй шүү яг үнэндээ. Ер нь угаасаа л хэцүү байх. Өөрсдийнхөө дууны үгийг л мэддэг. Өөрсдийнхөө дууны үгийг л мэддэг. Тийм муухай. Муухай. Тийм муухай хүмүүс биш үү? Дууч дууч. Нэг нэгнийхээ дуу нэг нэгнийхээ дууг сонсдоггүй гэсэн үг тийм. Сонсдог сонс. Энэ чинь ёстой жинхэнэ наадмын бүр тэргүүлэх хит дуу юм чи тэ. Энэ чинь бүр амар л дуу. Тэгэхдээ тэргүүлэх хит дууг нээрээ яриад Гэхдээ нэг цээжлийн үгийн нэг бүртэл сураа гэж зорж яахгүй бол тийм. Юу гэнэ би. Одоо угаасаа л ер нь бүх хүн болгон алдаж байгаа. Бүх оролцогч нар алдаж байгаа. Та хэд маань харин сайн эхлүүлж байна. Тийм. Бусад оролцогч нар хоёр мөр яваад тас шүү дээ. Тэгээд дараагийнх дээр дөрөв тас гээд дууссан тунц. Та хоёр нэг баг уучлаарай. Та цаа хоёр ч бас нэг баг шүү. За гурав дахь оролдлого. За хамгийн сүүлийн нэгдүгээр шатны хамгийн сүүлийн оролдлого. Дуусаа юу? Энийг давахгүй бол одоо тэгэл хоёр дахь шат руугаа шилжинэ тэ хэдүүлээ. Яана вэ одоо. За хичээ хичээ. Хамгийн амархан шат нь ч юу энэ бол хоёр дахь шат бол байраа соличихоор бас нэг өөр хэцүү болоод эхэлнэ. Эйгүү болоо шүү. За. Яг айчва. Зунийг илчлээ манай. Зуныг эргэжлээ. Зуныг яах юм, зүгээр аргадчаарай. Би уг нь энэ гуравтай аймар найдаж байгаа байхгүй юу? Энэ гурван маань даалантаа гэсэн чинь намайг алаа иччихээ тийм. Энэ гурав маань зуныг илдээ. Аймар өөртөө итгэлтэй явсан чинь дээрээс ороод ирдэг шүү дээ. Одоо бол манай дүү бол одоо яг л ид караокетийг асуугаа шүү дээ бол тий. Одоо яг нөгөө за зуныг илдэхгүй, зуныг аргадаж хурдлахад зээл сэмэрнэ гэж шүү. Эхнээсээ авахуулаад ер нь жоох муудаад байна. Эхлэхдээ айгүй өндөр эхлээд тэгээ доошлоод бүр муудаад бүр явах сүүлдээ бүр явахаа. Эхэндээ нөгөө хулгай хийж байгаад хулгайгаар билээ хол явчихсан чи. Хурган зайлааны Тэгээ баларлаа л. Хялам хялам хийгээд байна шүү. За эхний шат гурван бодлого гурвууланг нь хэлээ. Даанч дуугаа арайхан хараахан бүтэн дуусгаж чадсангүй. Тэгэхээр бид нар дүрмийнхээ дагуу шууд хоёрдугаар шат руугаа шилжинэ. Хоёрдугаар шат бол одоо над сугалаа байна. Энэ сугалааг сугалаад боломж байхгүй тий. Дахиад боломж. Одоо бол яг ална шүү дээ бид. Яг одоо энэ хоёрдугаар шатан дээр л ална. Тэгээд за энэ сугалааныхаа дагуу сугалсан сугалааныхаа дагуу суудалдаа сууна. Суудалдаа үлдчихвэл үгүй л айтайхан юм байна да тий. Суудалдаа үлдчихвэл ёндоо доо. Тэгээд ёндоо гэдэг шүү дээ. За тэнд солигдчихжээ. За чинийх рүү явчлаа шүү. За. За хэд хэд вэ? Би 3 руу явчих. За 3 руу явах нэ. За яг сугалсан сугалсан дараалалаараа байраа солиод суучих. За. Бүгд хөдөлж гинүү ер нь? А чи байранд. Нэг л хүн байрандаа үлдлээ дээ. За одоо өстө ална. За одоо байрандаа үлдчихэд алдаад байвал одоо нэрээ юу ярих вэ? Хоёрдугаар шатны хамгийн эхний оролдлого, хоёрдугаар шатны эхлэхэд бэлэн болсон манайхан суудлаа сугалаад за байран солигдоод суусан байгаа. Бүгдэнд нь амжилт хүсье. Нэвтрүүлгийн тэтгэгч М Март үндэсний сүлжээ дэлгүүр. За танд хэрэгтэй бүх хэрэгцээт бараа тэнд бий. За дээрээс нь Nescafe. Би сая давчлаа гэж бодсон чинь Монголоогоо яга болчих уу? Хөгжмөө сонсож байгаад яг за одоо орондоо өсч яг хэмжээгээ жоохон зөрөөд орчлоо. За нэг үг л алдлаа тийм ээ. Одоо яах вэ? Одоо дахинаа үргэлжлээл тий эхнээс гурав гурван орлоо шүү дээ. Эхнээсээ санаа зовсон хүн шиг байна. Тий одоо яг Дарга чи дарга юм байна. Хоёр дахь нэг үг хэлж байгаа тий. Мэдэхгүй мэдэхгүй өөртөө чи. Би үг мөр солигдоо сууд солигдоо би өөрийгөө яа хийж байгаа чи. Хоёрдугаар удаагийн эхлэл үү? Хоёрдугаар удаагийн эхлэл амгаагаа зажлан үүрсэхэд уяа сэргэнэ. Араа ядан тогтооход сулбуур эрчлэн аймгийн галыг тойроход хараа булаана. Аймгийн гал юм уу? Би өөрөө арай ядчих. Аймгийн галыг тойроход хараа булаана. Арай ядан тогтооход сулбуур эрчлэн. Арай ядан тогтооход. Чи эсвэл этүүдийг хийж. Арай ядан тогтооход. Үгүй нэгдүгээр гадаг үл. Биш болроо чи жоо 50 байлт. Юу лээ юу лээ хүн сандаргаад юм. Миний Чи байраас олж чи бүр баларчлаа. Би яг алдсан юм аа. Сая юу өөр дуу болоод шууд юу гэдэг нэ? Амгайгаа зэж. Авгайгаа гэнэ үү? Авгай. Амгай. Зажлан үүсгэд Амгайгаа зажлан үүрсгэд туяа. Амгайгаа зажлан үүрсэхэд уяа. Сэргэн. Тэгээ ярьж байхад нөгөө энэ чинь нөгөө юу юм бэ? Бид нарт нөгөө эмэгтэйчүүдэд өнгө нь аймар дордоод аймар эвгүй юм байна те. Арай ядан. Би чи дордоод байгаа чи чимээгүй л өнгөрч чи. Зажлан гэж ороод ирж чаддаггүй юм уу? Дордоод байгаа шиг Шургахалж. Тэртээ тэрнгүү дараа нь асуухаар дордоод байсан юм. Би хэдээд байгаа юм юм өстэй тэр чинь. Түрүү нэг дээгүүрээс явж үзлээ. Бас болохгүй л тэгээ. Одоо дахиад эхлэх юм уу? Тий, одоо сүүлийн оролдлого. А сүүлийнх үү? Хоёрдугаар шатны хамгийн сүүлийн. Энэ бол ая маа яваагүй ер нь бол үгээл зүг хэлж явахд болчихно те. Юу яриад вэ? Учиргүй таг өөр. Сүүлдээ өөрөө шүүх болоод юу яриад вэ? Арай ядан. За амжилт амжилт. За амжилт. Сүүлийн шүү. Нэг л. Хазар даран тэмүүлэхэд тэл. Юу? Гар дандуулаад. Юу болов? Хоёрдугаар баадгаа бодож ирсэн. За тэнд бүр байхгүй хямраад алга болсон. Би болио. Би харлаа. Би болио. Эсвэл би болио, эсвэл та гурав болио. Хоёрдугаар бадаг руугаа орчдөг байсан чи одоо бүр хоёрдугаар мөрөөч барахаа байлаа. Байлаа. Одоо бүр юу. Ойлгоор энэ зүгээр нөгөө минуттай юм билээ. Минутанд хүрэх гээл бид нар алдаад байгаа тийм. Би тэр чинь л хүлээгээд байна. Тий. Болчлоо гэвэл одоо дуулаад дуусгасан ч хамаагүй. Их утгагүй ингээд нэг аль яваал дуусвал. Яслаа хүсэж. Тэр сүүлд нэр халууцаад эхэллээ шүү. За одоо ингэ штэ. Дээлтэй адилхан өнгөтэй. Дөрвийн дагаа шууд 3 дугаар шат руугаа шилжинэ. За 3 дугаар шат бол одоо бүр хүндэрнэ. Мөр болгоноос нэг нэг үг хасагдана. Тэгэхээр одоо бид нар сая 2 дугаар мөрөө давахгүй байгаа хүмүүс яг ингээ хасчихаар хаа хүрэх бол гэдэг бас сонин байна. Үг хасагдана гэхээр. Тий, нэг үг хасагдана гэсэн үг. За одоо жишээ нь хамгийн эхний газар үнэрлэн омогшиход толгод хотоо гэдэг мөрний үнэрлэн хасагдчихж байгаа байхгүй. Эндээс дуу нь явах юм уу те? А энэ явна дуулахдаа хасаж дуулна гэсэн үг. Газар дуулах үчид ойлгохгүй шүү дээ. Яа дуулах юм бэ? Зүгээр нэг тийм ойлгохгүй энэ юу юм? Нэрээс ойлгоо. Би болов. Өөрийнхөө дуртай үгийг хасах юм уу? Чи өөрийнхөө дуртай үгийг хасах юм уу? Би ойлгоод. Яа чи ямар үг дуртай юм? Одоо яг сонгоод өөрөө сонгоод хасах юм бол. Үгүй энэ дээр сонгоо тэр хасах юм. Бүр нэвтрүүлгийг өөрийнхөө дуртай үгийг хасах уу? Дураараа тийм. Ая дүрэм өөрчлөх гэдэг. Ая зогсохгүй. Би харин хэлээд шүү дээ. Дүрмээ ч ойлгохгүй байгаа яа дуулах юм бэ цаашаа. Үгээ хасаад одоо жишээ нараа газар үнэрлэн омогшиход толгод хотойн гэж байгаа шүү дээ. Тэрийг газар омогшиход ингээд өөрөө хасчих байхгүй. Газар Би өөрөө дураараа хасах зорж байгаа. Бараг тараа нэвтрүүлгийг шүү болдог. Энэ над дээр ирэхгүй байна. Энэ гурав шууд дуусна. Над би хоёулаа 50 байж байгаа юм. Энэ хоёр дээр угаасаа ингэсээр дуусах юм наа чи. Гурав одоо үнэрлэн гэдэг дээр чимээгүй болоод. Чи сайн ойлгосон уу ингээд асуудаа. Наач ойлгоогүй. Би чимээгүй болчих юм. Үгүй дээ хэн чимээгүй болох юм өөр. Би өөрөө чимээгүй болчих. Йоо. Гурав нь юу? За одоо анхаар үнэрлэн. За. Минийхээс юу хасах вэ? За ойлгосон. Хасахыг эндээс хэлж өгөх юм уу? Тий, би эндээс хасах үгнүүдийг хэлнэ. Хасах үгнүүдээ тэрийг хэлэлтэй. Чэйжлэх баг. За одоо яг эхнээс нь хэлээд явъя. Газар үнэрлэн омогшиход толгод хотойно гэдэг мөрний үнэрлэн хасагдаж байна. Аа, эндээс хөтлөгч хэлэх юм биш үү? Тэрийг хэлчихгүй. Би хэлнэ гэсэн шүү дээ. Чам хэлсэн шүү дээ. Тэгээд тэндээс тэгсэн чинь манай дүү дуртай үгээ хасах юм уу? Өөрөө дуртай үг хасчих уу. За, дараагийн мөр. Хазаар даран тэмүүлэхэд дэлхий хатирна гэдгийн дэлхий хасагдаж байна. Аа, за одоо Зурхай эргэж гарахад наран сугарна гэдэг мөрний наран Наран хасагдана. Зуныг аргадаж хурдлахад дээл сэмэрнэ гэдэг мөрний дээл хасагдана. Үнэрлэн хасагдана. За, дараагийн зуныг аргадаж хурдлахад дээл сэмэрнэ гэдгийн зуныг хасагдана. Юу ч хэллээ сая ерөөсөө сонсоогүй. Үнэрлэн хасагдана, зуныг хасагдана. За. За, дараагийн дахилт толин хулын тоосонд хийморь зүггүй наадам гэдгийн хулын хасагдана. Толин хулын Хулан хасагдана. хулын хасагдана. Чинийх үсттэй. Минийхийг яриад байгаа. Оо, минийх юм уу? Надад хүрч би амл. Тэгээд болчихно. Энэ мань хүрэхгүй. Наа чи угаасаа. За хэл. Торгон жолоо өргөхөд нулимс тогтохгүй наадам гэдгийн тогтохгүй хасагдсан. Минийхийг одоо энэ минийхийг хэлж байгаа сте. Үгүй шүү дээ. Саяны дараалал бол хулан гэдэг чинь таных штэ. Саяных минийхийг яриад байгаа юм. Дахилт. Чамд чамаагүй л. Толин. Энэ явахгүй. Ой, за байж байгаа. Толин хулын аль нь хасагдсан юм лээ? Толин хулын тоосонд хийморь зүггүй наадам гэдгийн хулын баг. Хулын хасагдж байгаа. Торгон жолоо өргөхөд нулимс тогтохгүй наадам гэдгийн тогтохгүй хасагдж байгаа. Тогтохгүй хасагдсан. За. Толин хулын төөргөөнд тугаа өргөсөн Монгол гэдгийн хулын хасагдж байгаа. Дуртай үг нь тийм ээ? Хулын дуртай үстэй. За дурлая дурлая. За, амгаагаа зажлан үүрсэхэд уяа сэргэнэ гэдэг мөрний уяа. Уяа хасагдсан. Уяа хасагдлаа. За, арай ядан тогтооход сулбуур эрчлэн гэдэг мөрний ядан. Хөөе, чамтай яриад байна. Юу гэнэ? Арай ядан тогтооход сулбуур эрчлэн гэдэг мөр байна шүү дээ. Аа, за ядан хасагдана гэсэн. Тий, ядан. За, аймгийн галыг тойроход хараа булаана гэдгийн тойроход. Тойроход. За. Аядуу уртад сойход салхи амарна гэдгийн дуу. За, дараагийн мөн адил аядуу уртад сойход салхи амарна гэдгийн салхи. Салхи хасагдаж байгаа. За, ингээд цаашаагаа хасагдаагүй бүх юм хэвэндээ гэсэн үг. За. Эдгээр мөрнүүд л хасагдсан. Тэр дунд юм. За. За энд Я явах юм уу? Явах уу? Явах юм уу? Бэлэн үү? За яваад үзье дээ. За, Тэдэд ирэхгүй. Сая 50 байж. Эхлэхдээ их аймар их хэлсэн юм уу? Дуусах юм байна гэсэн. Одоо зүгээр яваад үзье болсон. Толин тоосон хийморь тогтохгүй наадам. Хийморь юу? Юу тогтохгүй? Хийморь Хийморь зүггүй наадам шүү дээ. Толин тоосон хийморь зүггүй наадам. Торгон жолоо өргөхөд нулимс наадам. Толин төвөргөөнд тугаа өргөсөн Монгол. За чи өргөсөн. Өнөө л үг. Яа, за нөгөө үгээ болоо. За энэ мөрийг яах вэ хэдүүлээ? Тэр чи асч болохгүй. Тэр чигээ нь асч болохгүй. Энийг зүгээр хэлчих ямар ч л байсан. Амгаагаа амгаагаа зажлан үрсэхэд үрсэхэд сэргэн. Сэргэн. Йоо амгаагаа зажлан үрсэхэд уяа гэдгээ хэлдэг. Уяагаа хэлэхгүй шүү дээ тий. Уяагаа хэл. За энэ бүрийг давчихад бараг дуусгах юм байна. Дуусах гээд байна тий. Хоёр дахь удаагийн аль хасагдлаа, гурав дахь мөр нь баацсан шүү. Аймгийн галыг тойроход гэдгийг юу? Тэ? Тойроход хасагдсан. Тойроход байхгүй тий. За. Аядуугийн дуу хасагдсан шүү. Арай ядны ядан. Арай ядан юу лээ, цаашаа нь юу лээ? Арай ядан тогтооход сулбуур эрчлэн. Аймгийн галыг я. А сүүлдээ бүр сурсан. Бүр тав буугаас өмнө яа юм. Шууд нүдийг арчсан. Фу. Одоо шүү дээ. Дарга алдсан. Дарга яг гангаа явсандаа эхний бадаг дахилт дээр намайг ерөөсөө тоодгүй. Яг өөрсөө өөрөө ингээл яг хоёрдугаар бадаг дээр. Тэр ажиллах хоёр нэг шоолоод чи өөрөө хоёрдугаар бадаг дээр. За нэг үзчихье. Нэг үзчихье төхөө. Төхөө. Нэг үзье. Гурван үг үстэй тий. За. Чи юугаа мэдж байгаа юм хаа? Хоёрдугаар болон дөрөвдүгээр нь хасагдсан үгийг мэдж байгаа юм уу? Цаашаас мэдж байгаа ах нь. Өөрөө бодохгүй чи. Аймгийн галыг За маш алдартай баяр хүргэе. Ямар ч байсан бүгдийг дууллаа. Нэвтрүүлгийн цаг дуусахад 2 минут гэж байна. Тэгсэн. За одоо өөр дууссан байсан. За баяр хүргэе ямар ч байсан. За баярлалаа. Анхнаасаа л ингээд дуусгачихгүй тэгэл заавал 7 8 зохиулж ирсэн. Тэгээд наадмаар гоё зурагтаар гармаар байсан. Заавал нэг зохиул гардаг тий. Наадмаар хүмүүс гоё гэгээдэг үзэж байхдаа хэдий нервтэй. Энэ дууг мэдэхгүй. Хүмүүс яг энийг яагаад алдаад байгаа юм бэ гэдээ гайхах. Гэхдээ манайх өөрсдөө бас ингэж тоглож ингэж хөгжилтэй бие биентэйгээ найз нөхдүүдээрээ ах дүүсээрээ хамаатан садаараа яг ингэж караокедож болно. А та Univision руу ороод M karaoke зэс рүү ороход яг бидний саяны одоо жишээ нь Толио дуу маань хасагдсан үгтэйгээ UT-тэйгээ орчихсон байгаа. Та маань бас өөрсдөө туршаад үзээрэй. Нэвтрүүлгийн урилгыг хүлээж аваад тэгээд амжилттай даалгавраа биелүүлсэн оролцогч нартаа, уран бүтээлч нартаа бүгдэнд нь баяр хүргэе. Та бүхэн одоо хамгийн сайхнаар наадаарай, хамгийн сайхан уран бүтээлийг туурвиарай. Монголынхаа ард түмний чихэнд сэтгэлд хоногшсон уран бүтээл үргэлж та бүхний хоолойгоор дамжин бид бүхэнд хүрж явах болтугай. За их баярлалаа. За баярлалаа. Баярлалаа маш. За тэгээд юун түрүүн энэ сайхан нэвтрүүлгийг одоо бэлдэн зохион байгуулж одоо сайхан энэ сайхан нэвтрүүлгийг бэлдэж явуулж байгаа ТВС телевизийнхаа нийт хамт олондоо одоо бид дөрвийн зүгээс бас ажил бүтээлийн өндрөөс амжилт өндрөөс өндөр амжилтыг хүсье. Тэгээд энэ сайхан наадмаараа Монголын минь ард түмэн дэнж готоодол сайхан наадахын ерөөлийг өргөн дэвшүүлье. За баярлалаа. Ерөөл бат оршихолтугай. За ингээд нэвтрүүлэгт оролцсон даалгавар амжилттай давсан оролцогч нартаа зориулаад ивээн тэтгэгч нарынхаа гарын бэлгийг гардуулнаа. Юун түрүүнд M-Mart-ийн бэлгийн карт, gift карт маш их баярлалаа хүрэлцэн ирж хамтдаа хөгжилдсөнд маш их баярлалаа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. За баярлалаа. За маш их баярлалаа. За тэгээ бэлэг дуусаагүй. Үргэлжлээд манай хамтран зохион байгуулагч M Karaoke-гийнхний зүгээс ийм гарын бэлэг. Бас 7 8 зохиулсан хүмүүс байна. Ийм бэлэг өгөхгүй бол энэ чинь ингээ алдаад байхад бэлэг шүү дээ. Тэгээ алдаад байхад нь алдаагүй бол бүр аймар бэлэг байсан юм. Тийм байсан. Баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Ядахдаа нэвтрүүлгээ шударга болох үүднээс энэ их алдсан хүмүүстээ бэлэг өгөхгүй гэж болохгүй. Цөөхөн алдсанууд дахин өгөө те. Дараагийн бэлэг манай мөн адил нэвтрүүлгийн ерөнхий тэтгэгч ерөнхий тэтгэгчээр ажиллаж байгаа Nescafe. Nescafe-ийн зүгээс гарын бэлэг. За ингээд ер нь бол ийм алдсан болохоор ийм 3 3 бэлэг өгч байгаа юм. Тийм. Алдааг бол энэ дээр чинь нэмээд 10 10 сая төгрөг гэж баларсан юм болдгийг. Ивент тэтгэгч шинэ бүхний эхлэл Nescafe. Дараагийн нэвтрүүлэг хэзээ. Дараагийн дугаар хэзээ. Дараагийн дугаар хэзээ. Би энэ дугаар сайн бэлдэж байгаа дахиад ороод ирье. Орж болох уу? За энэ нэвтрүүлгийн урилгыг хүлээж авсан та бүхэнд маш их баярлалаа. Та бүхэн бас сайхан наадаарай. Монгол түмэн баярынхаа өдрүүдэд наадмаар хайртай дотныхоо хүмүүстэйгээ хэзээ ч мартагдашгүй хамгийн сайхан дурсамжаар дүүрэн баяр наадмын өдрүүдийг өнгөрүүлээрэй. Та бүхэн сайхан наадаарай. Та бүхний гэр бүлийн хойморт үргэлж аядуу эгшиглэж явах болтугай. Дараагийн дугаар хүртэл түр баяртай. М-Март үндэсний сүлжээ дэлгүүрийн хурд хуваах наадмын урамшуулал эхэллээ. 60% хүртэлх хямдралтай сонгогдсон бараа бүтээгдэхүүнээс M-Mart-ын апп ашиглан 100 мянган төгрөгөөс дээш худалдан авалтаа хийгээд онцгой бэлгүүдийн эзэн болоорой. Бэлгүүдэд эрхийн бичгүүд, iWatch, iPhone 16 Pro Max мөн хамгийн супер бэлэг болох Max үгшлийн хурдан удмын 3 багадуу таныг хүлээж байна. Гэрлэх өвөг дээдсийн минь суу алдар эр бэрийг илтгэх 93 наадам айсуй. Сайхан наадаарай. Ямар олон цэцэг вэ? Найз залуутай болсон юм уу? Магадгүй. Тийм үү, найздаа ярь л даа. Кофе уунгаа ярилцах уу? Nescafe Gold Coffee-ний баялаг амт тансаг үнэрийг мэдрээрэй. Nescafe Gold хамгийн нандин мөчүүдэд зориулав.